За манай Баянзүрх дүүрэг дээр бас их олон дахин төлөвлөлт явж байгаа. 2 дугаар хороо 8, 12, 13, 14, 16 дугаар хороод дээр. За одоо ерөөсө ганцхан том асуудал дид бүтц байхгүй. Зарим нь одоо ашиглалтанд орсон нөгөө байрна. За ашиглалтанд орсон мөртлөө дид бүтц байхгүйгаас ороод болоод одоо барилгын ажилд дууссан ч гэсэндээ ингээд айл өрх орж чадахгүй. За ингээд нөгөө компанич хохроод дахин төлөвлөлтөнд орсон иргэдэн ч хохроо сууж байна. Жишээлбэл манай Баянзүрх дүүргийн 12 дугаар хороон дээр 6 компани дахин төлөвлөлт хийсэн. Амглан дулааны цахилгаан станцын үүргэвчлийн ажил нь ингээд ашиглалтанд орсон мөртлөө орж байгаа мөртлөө тэрүүнд хүрэлцгээргүй хэмжээний тийм олон барилга байгууламж баригдцсан. Тэгэхээр энэ дид бүтцийн асуудлыг юу н цааштай таах вэ яа гэж бож байгаа юм бэ? Бид нар одоо ийм болчоод байна. Иргэд олон нийт ойлгохгүй ш магадгүй. Төрийн төсвийн хуулиар за дээрэс нэмээд нийслэл хэрэгцээ байдлын тухай хуулиар ер нь энэ Улаанбаатар хотын зарим дид бүтцүүд тогтчтой ажлуудыг зөвхөн нийслэл юм уу дүүргийн төсвөр хийхээр болсон. За ингээд 70 малан одоо жишээлбэл манай сая Баянзүрх дүүргийн 70 нийслэл юм уу дүүргийн төсвөр хийнэ. А тэгсэн мөртлөө нийслэл дүүргийн төсвүүдээр бид нар санал өгөх ирэх бах зөвхөн нийслэл юм уу дүүргийн төлөөлөгч санал өгнө. За ингээд энэ ажлуудаа хийхгүй баахан хүмүүс бухимдаад эхлэхээр ингээд нийгмийн бухимдал болохоор төр засаг яаж яана гэж одоо ингээд улсын хурлын гишүүд улсын төсвөр энийг шийдэх гэж байгаа асуудал үүсээд байгаа юм аа. Ер нь цаашд энэ дэд бүтцийн асуудлыг яах юм бэ? Энэ олон хороодын иргэдийн асуудлыг. За дээрэс нэмээд барилга нийслэл рүү энэ юмнуудын 2014 оноос хойш явж байгаа жишээл манай 12 дугаар хорооны зарим ажлууд нь дэд бүтцийн ажлууд нь одоо хүртэл ашиглалтанд ороогүй. Төсөв нь хөрөлдсдгүүлгэн одоо тэгээ сүулдэ шүүхтэр очоод ингээд маргаантай асуудал болоод явж байна. Бүр болохгүй л энэнийг хувийн хвшил нь өөрөө шийдчих боломж байдгүй юм уу? Би даагаад энүүнийг би даасан шийдлээ өөрөө хийгээд өөрснөө санхүүжүүлчих бас барилгын компаниуд, бертак компаниуд бас байна. Төр өөрөө хийхгүй, өөр хүмүүсээр хийхгүй. За ингээд дунд нь компанич хохроод, иргэдэн ч хохроод ах юм аа. Ингэж бас болдгоо юм уу? Зарим дэд бүтцийг нь хятадын компаниудаар хийлгэнэ гэж явж байгаа тэгээд явхаа байсан. Одоо 24 оны төсвийг харахад СИЛБ одоо сэргэлтэл явах юм шиг байна. Тэгэхээр одоо бусд нь одоо яана гэсэн үг вэ? Нэг хоёрдугаарт. За дээрэс нэмээд шар хаад монолийн хэсэг одоо дарихийн хэсэг гээд одоо шараадны дэд төвийн одоо төсөл гэж яг зураг төсөв нь хийгдсэн. Бас мөнгө авахгүй. Яг хоёр адилхан дэд төв эхлүүлчихэд нэг дэд төвийнх нь бүх мөнгөнд тавьж өгчөөд нөгөөтэйг нь тавьж өгөхгүй. Хэрвээ ийм байх юм бол ер нь энэ гэр хорооллууд чи яаж хөгжих юм бэ нэгдүгт. Хэрвээ өөрснөө хийхгүй юм бол өөр хүнээр концессийн гэрээгэрч хамаагүй байгуулад хийлгчиж болтгүй юм уу? Эндээс холбосон бүх компаниуд нь эндээс ашиглалтын зардал өгч За баримтай гүшин асуулт нэрвэлээ. Даваасрын сайд дараа. Тий, түрүү нэг байхгүй юм болохоор би дахиад давтартаар л хэлье. Ер нь энэ гэр хорооллын дахин төлөвлөлтөн дээр тулгараад байгаа асуудал бол эрчим хүчний их усрээс шалтгаалчаад байна. Дулааны их усрээс. Дулааны их усрыг хувийн компани өөрөө бариад явж чадахгүй л өдөр чи асар их хэмжээний мөнгө шаардах учраас. Тийм учраас дулааны станц одоо барих асуудал байгаа юм. Тэгээд энэ хөрөнгийг л уг нь төсвөө хоёр дахин хэмжээхийн оронд бид нэг дутцаад байгаа эрчим хүчний их усрийнхээ асуудлыг энэ Монголын их хурл нэг яриа шийдчих хэрэгтэй байгаа хэвгүй. Торг торгийнхоо төсвийг нэмхийг л бодоод байгаа болохоос биш. Монгол улс эрчим хүчний дутагдалд орж ийна гэдгийг ерөөс ойлгож өгөхгүй шүү дээ. 24 онд орно гэдгийг аль 17 8 оноос хойш л бид ярьсан байхгүй. Тэг их усргүй юм чи хувь ба яах юм бэ? Яаж чадахгүй шүү дээ. Дулааны станд барьж чадахгүй шүү дээ. Тийм учраас өнөөдрийн одоо гэр хорооллын дахин төлөв дээр гацаанд орсон юм дулаа. Дулааны хүсрэв аав ихэр байхгүй. Цахалгаан бас байхгүй. Техникийн нөхцөл аав хүчин чадал хөрөлцөхгүй. Ингээд сууц учраас өөрхийн хувийн компаниудыг концессор байна уу, юугээр байна уу тэр чинь шийдэх боломжгүй болгоцсон байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нэр ер нь нэг эрхчлийн төсөв дээр манай их хурл бүр ярьжгаад энэ нэг дулааны цахилгаан станцын асуудлыг Улаанбаатар шийдэж өгөх хэрэгтэй. Тэгжээж энэ гэр хорооллын дахин төлөвлөлт энэ орон сууцчлалт чи явнаа. Дулааны их усргүүгээр, эрчим хүчний их усргүүгээр энэ явхад хүндрэлтэй. Тэг манайхан дээр нь тодруулах юмнууд байвал нэмээд тодруулж. За сайд хэлсэн дээр нэмж тодруулах уу? За 82 дугаар микрофон өгье. Ажлын хэсэг харуулъя.
болгон туяа гишүүний асуултанд хариулъя. За Баян зүрх дүүргийн хувьд нийтдээ 5 байршил 23 хэсэгтэн талбай байдаг. А өнөөдрийн байдлаар 19 хэсэгтэн талбай дээр 19 төсөл хэрэгжүүлэгч үйл ажиллагаа явуулж байгаа. За дахин төлөлтийн одоо ерөнхийдөө бас эрчимтэй явж байгаа гол 2 байршил энэ Баян зүрх дүүргийн нутаг дэвсгэр дээр байна. Энэ бол нэг нь 12 дугаар хорооны буюу Чолоо орчим хэсэг. За нөгөөх нь 13 14 дугаар хороо буюу Орон Суудлын 14 дугаар нэг чарааллын хэсэг байгаа. За бид нар нийслэлийн зүгээс барьж байгаа гол бодлого маань өнгөрсөн хугацаанд эхлүүлсэн байгаа байршлууд эхлүүлсэн дэд үтсийн ажлуудыг бүгдийг дуусгая. Шинээр төсөл эхлүүлэхгүйгээр эхлүүлсэн байгаа ажлуудаа бүх одоо инженерийн гадны инженерийн шугам шүлжээний дэд үтсийн асуудлуудыг дуусгая гэдэг дээр бол одоо анхаарлаа төвлөрүүлээд ажиллаж байна. За 2024 онд нийслэлийн төсөвтэр яг дахин гэр оролтын дахин төрөлтийн хувьд 17.3 тэрбум төгрөгийн төсөв тавигдсан. За үүний 60-аад орчим хувь нь буюу 10 орчим тэрбум төгрөгийн Баян зүрх дүүргийн 13, 14, 4, 12 дугаар хорооны дахин төлөлтийн байршлууд төр тавигдж байгаа. За өнөөдрийн байдлаар нийтдээ дахин төлөлтөнд нийт 18,000 орчим айлын орон сууц ашиглалтанд орсон байдаг. 3,100 нэг талбар чөлөөлөд. За бид бүхэн баригдаад явж байгаа орон сууцнуудынхаа цахилгаан болон дулааны техникийн хүслүүдийг бол эрчим хүчний яамтай зөвшөлдсөд одоо энэ ажлуудыг бол саадгүйгээр явуулсан баригдаж байгаа блокуудаа техникийн хүслүүдийн хангаад ашиглалтанд оруулаад явж байгаа. Мэдээж бас яг их усүрийн дутагдaltaй байдлаас шалтгаалж байгаа асуудлууд байгаа. За эрчим хүчний яам нийслэлд дээр өнөөдрийн байдлаар бий даасан дулааны их усүрийн 8 төсөл хэрэгэд тэцүү хийгдсэн зураг төсвийн ажил нь хийгдээд явж байгаа юм 8 төсөл байгаа. Эрчим хүчний яам дээр 4 төсөл нь хамаарагдж байгаа. За нийслэл дээр 4 төсөл нь хамаарагдж байгаа. Эдгээр маань өөрөө хатуу түвшээр болон их түвшээр холимогмог маягаар ажиллах ийм дулааны станцуудын төслүүд явж байгаа. За энэ төслүүдэд урьдчилсан байдлаар нийтдээ нэг 877 тэрбум төгрөгийн санхүүжилт бас шаардлагатай байгаа гэсэн урьдчилсан тооцоо судалгаа байна. За амгалангийн дулааны станц маань одоо энэ он гараад 1-2 дугаар сард ашиглалтанд орно. Тэгэхээр Баян зүрх орчмын техникийн төс дулааны техникийн төслүүд бол бас харьцангуй сайжирна гэсэн юм тооцоох. А шар аучлаараа. За шараад дид төвийн хүрээнд нийт өнө Улаанбаатарын хотын хувьд 2040 ортол гэж ерөнхий төлөвлөгөө. За 2030 ортол хөгжүүлэх бодлогын бичиг баримтн дээр 6 дид төвтэй байна гэж тосгосон. За энэ 6 дид төвийн хүрээнд өнөөдөр Баян Ошуу сэлб дид төвүүдийн дид үтсийн бүтээн байгуулалтын ажлууд бүрэн дууссан байгаа. За үлдсэн 4 дид төвийн ажлууд бол эхлээд явж байгаа. Бүх зураг төсөв, техник эдийн засгийн үндслүүд бол бүрэн гараа дууссан. Дамбтарчаа, толгойд дид төвүүдийн ажлууд бол 50 орчим хувьтай явж байна. За үлдсэн одоо шарад Динжин мянга дид төвүүдийн санхүүжилтийн асуудлыг бид хүн бас шийдвэрлэх шаардлагатай. Энэ ойролцоогоор бас нэг 210 орчим тэрбум төгрөгийн үлдэгдэл санхүүжилт байна. Шараад дэд төвд бол одоо энэ санхүүжилтийн асуудлыг шийдэхэд бүх техникийн эдийн засгийн үндэслэл зураг төсөв бүгэм бичиг баримтууд бол батлагдсан, бүрэн хэлэн болцсон байгаа. Тэгмээ шараад дэд төв ашиглалтанд орсноор ер нь нийтдээ 6 дэд төв маань ашиглалтанд орсноор бид нар нэг 45,000 айлын орон сууцыг дэд үтсээр хангах юм бүрэн боломжтой болж байгаа маа. За болгон туяа гэж тодорхойлж байна. За амгалан дулааны цахилгаан станцын үүргэтгэлийг бол бараг нэмэлт оо нь юуг бол техникийн нөхцөлийг бол бараг аваад дууссан юм байлээ дээ. Одоо л 12 дугаар хороонд уг нь бол энэ бас ч гэж дахин төлөвлөлтөөр орж байгаа компаниуд зарим сайн алж байгаа компаниуд бол байна. Бат хэрэг, Баган дүүргөө, Жигүүр Гранд гэдээ манай Баян зүрхтэй багт игээ явж байгаа сайн ажиллаж байгаа компаниуд байна. Гэтэ техникийн нөхцөл авч чадахгүй. Амгалан дулааны өргөтгөлийг аль хэдийн ашиглалтанд орохосны өмнө баг өгөөд дууссан юм шиг л. Тэгэхээр цахилгаан станц компаниуд барьж чадахгүй шүү, өгн барьж чадна л та. Гол нь өгдөг байхгүй юу? Төр өрөө л барьна гэд. Тэ өөрөө барьдгүй, өөрхөн дүүгдв. А тэгэхээр уг нь бол энэ дахин төлөлт дээ шүү дээ. Одоо хэрвээ тийм байсан бол өнөөдөр бид нэр эрчим хүчний их усүртэй болчихгүй байсан. А одоо хинч нүүрсийн цахилгаан станц санхүүжүүлэхгүй босны дараагаар төрж өөрөө санхүүжүүлж чадхаараа зарлж байгаа байхгүй. А тэрүний өмнө 10 сар 10 жилийн өмнө
За. Яхан тодорхой хариулах юм аа. За, барилга хутгалтын сайд даасран хариулъя. Гэ Монголд тулааны станц хөрөнгө гаргаж барьчих компани MCS-ээр байхгүй. Харин яг олон банк нэг хятадтай хамтраад тэр бөөрлжүүд тэр нэг санхүүжилт хийгээд явж байгаа. Өөр лав би станц барья гэж орж ирсэн компани мэдхгүй юм байна. А юу нөгөө Newcom ч нэг Mitsubishi-гээд гадны хоёр компанитай хамтраад тэгтээ нөгөө гадны хөрөнгө оруулалттай байсан байхгүй юу? Нэг станц барья гэж тэр нөгөө 5 дугаар станц гэдгийг бодоо болгоо хийсэн тэр нэг байсан. А тэрнээс Монголын компани өөрөө хөрөнгө гаргаад гэдгийг байхгүй. Одоо гаднаас хөрөнгө босгох ихээр нүүрсэн санхүүжилт байхгүй. Тийм учраас энийг бол одоо улсаас л анхаарч өгч гадны зээл тусламжийн хувь хөрөнгө мөрөнгөөр хэсэгчлсэн дид үтцтэй байдлаар хэсэгчлсэн инженерийн дид үтц хэсэгчлэн дулааны төвөд байгуулах маягаар л хийхгүй бол дулааны том станцыг нэг компани хийнэ гэдэг бол тэг чинь байж чадахгүй шүү дээ. Одоо 200 300 мянга 200 сая доллар 300 сая доллар шаардна. Над өнөөдөр тийм компаниуд бол алга байна. За тодорхой байхгүй. Нэг удаа тодорхойлно, нэг минутаар. Хариулт нэг минутанд багтана. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.